Цаг бүртгэлийн систем, хяналтын камерын систем, соронзон нэвтрэх систем. Орчин үед айл өрх албан байгууллагын аюулгүй байдлыг хангах чухал хэрэгслүүд бүгд манайд байна. Бид бол энэ салбартаа номер 1. Монголд анх удаа нэвтрүүлсэн тоног төхөөрөмжүүд, ард үлдсэн 10 жилийн туршлага биднийх. Та сайн муу гэж ялгах гээд хугацаа алдах хэрэггүй. Бид танд судалгаа хийж санал болгодог учраас хамгийн дэвшилттэй, хамгийн чанартай, хамгийн хямдыг нь хүргэх болно. Нүүр царай танигчтай систем, хурууныхээ танигчтай систем, ID карт болон кодоор нэвтрэх систем. Эдгээрийн аль нэг танд хэрэг болсон бол та манайхыг зориорой. Өөрийн болон гадны хүмүүсийн нэвтрэх эрхийг хянах, зохицуулах болон тог тасарсан үед ч хадгалсан цэнэгээрээ ажиллах чадвартай. Хүний нөөцийн ажлыг хөнгөвчилсөн тайлан мэдээ гаргах таван төрлийн арга байх бөгөөд та хүссэнээрээ гаргаж болно. Монгол хэл дээр тайлбартай учраас хэрэглэхэд ч хялбар. Хяналтын камерууд нь өндөр нягтралтай HD бичлэгтэй. Тэр байтугай хүний дүрсийг дуу хоолойтой хамт бичих боломжтой. Хөдөлгөөн илэрвэл өөрөө автоматар бичлэг хийж эхлэх бөгөөд интернет сүлжээ болон гар утаснаасаа хянах бүрэн боломжтой. Та бидэнд бүрэн найдаж болно. Манайх энэ салбартаа хамгийн удаан ажилласан мэргэшсэн хамт олон бөгөөд бүх бараандаа 2 жилийн баталгаа олгоно. Манай хаяг Сүхбаатар дүүргийн 16 дугаар хороо Нано Молл. Утас 7011 71 15 88 15 42 12.